Абин нэгэд чамдаас нэг утас өгч байгаа. Би зүгээр л ээжтэй. Уулан дээр одоо Энэ утас. Утас өгч. Тэгээ би чамд одоо ингээд шууд байгаа. Тоотой. Тоо. Тоо. Ямар ч юм бүрийн юм уу? Наад нөх өөрөө татаа мөнгө тооцоогүй. Чинь биш үү? Тохлоо явчаад ирэх юм аа. Яа дуруугч. Тэ. Одоо би юмд явах гэдэг. Одоо явах ч юм уу? Одоо 100 коронсон мөнгө шүү дээ. Тэ. Хилэтэн дээр үгүй яарч байж байгаа. Хүмүүс бол асуултаа. Ингээд байж байгаа. Одоо би чам бүх 500 ч энэ 500 өрөхгүй болох. Энэ ямар дугаартай болов?